Сайн байцгаана уу? Намайг Дамдин Доржин Батчимэг гэдэг. Би 2013 онд Монгол Улсын боловсролын их сургуулийн багшийн сургуулийг бага ангийн багш мэргэжлээр төгссөн бөгөөд бага ангийн багшаар 12 дахь жилдээ ажиллаж байна. Иймхүү ажиллах хугацаанд 2 удаа 1-р анги авч ажилласан бөгөөд одоо 5-ын А ангийг удирдан ажиллаж байгаа илээ. Миний бие хичээл сургалтын үйл ажиллагаанд тодорхой дүрслэл, хийс үргэлийн арга, ойлгон унших арга зүй болон сэтгэлгээг хөгжүүлэх суралцахын арга зүгээр ээлжит хичээлийг тогтмол зохион байгуулдаг. Судалгаад хичээлийг мэргэжлийн хөгжлийн бүлгээрээ хамтран зохион байгуулдаг бөгөөд сайн хичээл үйл ажиллагаанд цэгцтэй ширээ хичээл зааж туршилгаа түгээн дэлгэрүүлдэг. Мөн мэргэжлийн хөгжлийн бүлгээрээ эрдэм шинжилгээний илтгэл бичдэг бөгөөд 2022 онд 2 дугаар байр эзэлж байсан. Түнчлэн Дорнод аймгийн боловсролын газраас зохион байгуулдаг нэгж хөтөлбөрийн уралдаанд жил бүр оролцдог бөгөөд 2021 онд 7 дугаар байр эзэлж байсан ба цахим сургалтын үед Zoom, Google Meet, AI технологи болон бусад аппликейшнуудыг хичээл сургалтандаа ашиглаж ирсэн. Мөн Eduten цахим платформыг эцэг эхтэйгээ хамтран амжилттай зохион байгуулдаг төдийгүй өөрийн санаачилгаар математик манай гэрт завсарлагын цаг бие биенээс суралцын үйл ажиллагааг амжилттай зохион байгуулсан. Сурагчдын уншлагын чанарт ахиц гаргах зорилгоор ангидаа ном уншиж тэмдэглэл хөтэлдэг бөгөөд соёлын төвийн номын санчтай хамтран санхүүч хэрэм цуврал 8 ном уншиж тэмдэглэл хөтөлжээ. Бас хандам эрхлэгчтэй хаан банкны үйл ажиллагаатай танилцсан, мөнгө, санхүү, ажил, хуримтлал зэрэг санхүүгийн ариун их мэдээлэлтэй болсноос гадна соёлын бүтээлч сар аяны хүрээнд үгийн шийдтэн уралдаанд 1-4 байруудыг тус тус эзэлсэн. Гэр гэртээ туршийн аяны хүрээнд 16 сурагч 6 туршилт хийж Дорнод Эврика Facebook группт байршуулсан ба сургуулийн алсын хараа, эрхэм зорилгын хүрээнд өв соёлоо дээдлэгч эргэн төлөвшүүлэх зорилгоор сургаалууг, зүйрэг, онцлог, ертөнцийн 3 хил зүг зэргийг хичээл сургалтанд ашиглаж туршилгаа түгээн дэлгэрүүлсэн. Ангийн нийтийн уран уншлах тэмцээнд жил бүр оролцдог бөгөөд 1-4 байруудыг эзэлж хичээлээс гадуурх үйл ажиллагаа болон урлаг спортын уралдаан тэмцээнд анги сурагчдыг тогтмол бэлтгэж амжилттай оролцдог. Үүний үр дүнд Бүжгийн авраг анги, шилдэг анги хамт олноор шалгарч байлаа. 2022 оноос худалдан авах ажиллагааны үнэлгээний хорооны нарийн бичгээр ажиллан мөн хандалт хариу арга хэмжээний багт ажиллаж сурагчдад суралцах аюулгүй орчин, таатай нөхцөлийг бүрдүүлж ажилласан. Дорнод аймгийн боловсролын газраас эмхтэн гаргасан даалгаврын санд монгол хэлний үнэлгээний даалгавар боловсруулж оруулсан бол мэргэжлийн хөгжлийн бүлгээрээ хамтран улсын шалгалтын жишг даалгавар боловсруулан туршилгаа түгээн дэлгэрүүлсэн. Мөн түнчлэн сэтгэх чадварын IQ дугуйланг 5 дугаар ангид хичээллүүлж байна. Эцэг эхийн дэмжлэгтэй сүүх хөтөлбөрийг 2 дахь жилдээ амжилттай хэрэгжүүлж байгаа бөгөөд хүүхдүүдийн өсөлт нь өмнөх оныхоос 5-аас 13 см-аар нэмэгдсэн байна. Мөн анх удаа дугуйтай аялал зохион байгуулж байгаль орчноо хайрлан хамгаалах, эх орноороо бахархах, хамтдаа цагийг зугаатай өнгөрүүлсэн. Багш миний цаашдын зорилго орчин цагт хөл нийлүүлсэн иргэнийг бэлтгэхэд мэдлэг чадвар арга зүгээ тасралтгүй хөгжүүлж сурагчдыг их хэлний чадвар болон математик сэтгэлгээ, урлаг спортоор хөгжүүлэх үүстэй ажилласаар байх болно.